Өдрийн мэнд Токио толгой соёлын хөдөлмөрийн актамаас хойш бичлэг манай үйлчилж байна. За энэ бичлэгээрээ Токио хотод байрлалтай ресторанны ажлыг танилцуулах гэж байна. Нийтдээ 5 хүний сонгон шалгуулалтаар авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд өглөө 9-21 цагийн хооронд сарын зэлийн маань 22,000 бацлаад 26,000 болон өсөх боломжтой бонус олгогддог 7 өнөختө 2 өдөр амардаг ажлын. Япон хэлний төвшингийн хувьд мөн ямар нэгэн төвшин бол шаардаагүй. Өдөр тутмын харилцан арайгаар ярьж чаддаг бахад хангалттай гэсэн байгаа. Тэгэхээр та JLPT шалгалтанд өгөөд тэнцээгүй байсан ч гэсэн өдөр тутмаар одоо ойлголцдог байх юм бол ярьцлага өгөх боломжтой гэсэн. Энэ ажлын маань ярьцлага 9 сарын 20 буюу дараа 2-7 өдрийн дараагийн мегмар гарагт байгаа. Тэгэхээр та бүгд мегмар гарагийн 13 цагийн ажлын өдрөлөлт өрч байна. 13 цагаас та ажлын өдрөлөлт оролцоод олон төрлийн компани мэдээллийг авахаас гадна тухайн өдөртөө ярилцлагатай компаниудаа сайлан нэгийг сонгоод ярилцлага эхлэхийн бичиг авч үүний хадагуу 16 цагаас ярилцлага өгөх боломжтой. Ярилцлага маань хариу 2 цагийн дараа буюу 18 цагаас зарлагддаг учраас тэр өдөртөө өөрийгөө ажилд орсон гэсэн үгээр мэдчихнэ гэсэн үг. За үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг T3-62-6-8-58 гэсэн манай офисын дугаараас авлаарай. Ажлын минутанд баярлалаа. Амжилт хүсье.